Хүмүүсийн иргэн ямар хэл, соёл, ёс заншил, амьдралын хэв маяг, үзэл бодолтой зэргээс үл хамааран хүн төрөлхтнийг нэгтгэж байгаа зүйл бол Дэлхий хэмээх гариг дээр нэгэн цаг үед хүмүүний биеийг олон оршиж байна. Тэгвэл бид амьдарч байгаа гэр минь болсон эх дэлхийнхээ ирээдүйн төлөө дэлхийн өнцөг булан бүрт байгаа хүн нэг бүрийн дуу хоолойг нэгтгэн илүү их хор уршиг тарихгүйн тулд тэмцэх хэрэгтэй болоод байна гэсэн уриан дор эх дэлхийн өдрийг өнөөдрийг хүртэл тэмдэглэн өнгөрөөж байна. Эх дэлхийн өдөрт дэлхийн залуучууд нэгдэж байна. Hello, I'm from America and happy 50th anniversary of Earth Day! Привет из России! Берегите планету! С Днем Земли! Hello, मैं बैंगलोर इंडिया से। बहुत खुशी हो रही है। दुनिया का सालगिरह मुबारक हो 2020 का। Thank you so much. アースデー2020 50周年記念おめでとうございます。 كل هر پنجامي anniversary والاد كل مبارکباد پیش کړي تن خیال کبو تن غلطی نه کوله منت. Muna muku fatan alkhairi bisa kan shekaru 50 na sallar duniya. Allah maimaita muna, mun gode. 2020年世界地球日50周年快乐！ 2020 پنجاهمین سال روز سالگرد زمین بر همگی مبارک. Hello, I'm Maud Jellison from St. Vincent and the Grenadines. Have a 50th anniversary Earth Day 2020. Thank you. Салом аз Тоҷикистон. Ҷашни панҷоҳсолагии Рӯзи замин 2020 муборак. Сәлем! Сіздерді сәуірдің 22-сі Халықаралық Жер ана күнінің 50 жылдық мерейтойымен шын жүректен құттықтаймын. Hello, I'm Jane from Philippines. Gusto ko lang sabihin na masaya ang ika-50 anibersaryo sa buong mundo. Thank you! དེ་རིང་ང་བཅས་ར་འཛམ་གླིང་གི་ཉིನ್མ་འདི་ལུ་བཀྲ་ཤིས་བདེ་ལེགས་ཡོད་ཟེར་ཞུ་ནི་བཀའ་དྲིན་ཆེ་ལགས། Happy Earth Day 2020. Эх дэлхийн өдөрт дэлхийн залуучууд нэгдэж байна. April 22nd, we celebrate the 50th anniversary of Earth Day.